Дархны наадам дээр нохот хамт ирсэн байна. Тэгээд энэ нөгөө бүх баригддаг стежонтон орсон чим манай нохоо хөшөөчгүй ингээ оруулахгүйгээд тэгээд би нохот аа гадаа нь явчихнаа. Максим. Thank you.
болж байна. Хатта тоогоо. Хайта тийм юм байна. Мөрөөс дүүгээр яриа.
хүүхдтэй гал юм. Ийм маш их ураа цуглуулж байгаа юм байна. Тэрний маш их хүндэрсэн юм. Хай, одоо би юм аасан. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Байна. Тэгээд би хүмүүстэй ярилцсан.